Захиалгын хүргэлтээ хэрхэн сонгох вэ? Худалдаа олтын 3-р алхам буюу хүргэлт хэсэгт та сүулт хийсэн хүргэлтийн төрлөө сонгон үргэлжлүүлэх товчийг даран дараагийн алхам руу орно. Хэрвээ та бүтээгдэхүүний гоо сайхны эцэг эсвэл шуудангийн салбраас авах бол та газрын зургаас хайн сонгох боломжтой. Хэрв та бүтээгдэхүүний гараас гарт хүргэлтээр авахыг хүсвэл хүргэлтийн төрлөө сонгон шинэ хаяг оруулах хэсэгт өөрийн дүүрэг эсвэл сумын нэрийг бичиж хайн сонгоно. Үүний дараа гудамж болон дэлгэрэнгүй хаягийг үнэн зөв бөгөлж тэм товчлуур дээр даран хадгална. Мөн та үйлчлэгээний төлбөрийн оронд бүтээгдэхүүн сонгон авах боломжтойг анхаараарай. Танд амжилт хүсье.